Машин болон авто сэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Студид дууны инженер ажил давна. Мэргэжлийн дагуу их дээд сургууль төгссөн эсвэл тодорхой хэмжээний ажлын туршлагатай байх. Утас 99 10 11 79. Цэцэрлэгийн багш болон олон нийтийн ажилтан ажил давна. Утас 99 11 97 66. Олон улсын аялал жуулчлалын компанид ажиллахад зуучлана. Утас 88 тэг 2 54 тэг тэг 91 тэг тэг 13 93. Тавилгын үйлдвэрт ажилтан сургаж ажил давна. 20-30 насны залуусыг тавилгын мужаан туслах ажилтан, тавилга угсрагч жолоочийн ажил давна. Тавилгын чиглэлээр өмнө нь ажиллаж байсан бол давуу тал болно. Утас 88 тэг тэг 80 тэг 6. Хотоос 60 км зайтай Төв аймгийн Батсүмбэр суманд фермийн үхэр маллах залуу гэр бүл малчнаар авна. Элдэв муу зуршилгүй байх, цалин хөлсийг тохирно. Утас 88 17 85 77 89 92 25 29. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь хурдан шуурхай, үнэлгээ өндөр, орон сууц, хашаа байшин, автомашин 99 11 дугаар барьц цалин зээл олгоно. Утас 86 86 тэг тэг 77. Ануусан хайрхан авто ломбард нь автомашин 99 11 дугаар барьц цалин бүх төрлийн зээл олгоно. Хүү 3.5-аас 6%, Хаяг Баянгол дүүрэг Баруун дөрвөн зам, Хиллсайд хотхон 115 тоо. Утас 80 20 78 78 80 30 78 78. 29 өрөөтэй 2 давхар 12-ыг харьцах 24 хэмжээтэй нийтийн байр, 10-ыг харьцах 12 хэмжээтэй 2 давхар дээрээ 5 өрөөтэй нийтийн байр, доороо 6 душ 1 саун 1 үсчний өрөөтэй, халуун ус бүгд нам даралтаар хаалдаг, 380 вольтын тог орсон нийтийн байр маш хямд зарна. Утас 88 11 тэг 1 52. Хан-Уул дүүрэг Маршал Таун хотхонд 70 м квадрат 2 өрөө цэвэрхэн байр зарна. Гал тогооны тавилга, коридор, унтлагын өрөөний шкафтай нэг давхар тул үйлчилгээ явуулахад тохиромжтой. Утас 93 11 15 15. Орос технологиор баригдсан гэр хорооллын дахин төлөвлөлтөөр баригдаж буй байранд захиалга авч байна. Урьдчилгаа болох 18 саяа төлөөд шууд байрандаа орох боломжийг танд олгож байна. Банкгүйгээр байраа аваарай. Утас 80 90 13 52. Байршил сайтай 16 давхар байрны 11 давхарт байдаг. Урдаа халхалсан өрөө байрууд байхгүй. Өрөөний хоёр цонхыг дамнасан том балконтой дулаахан үзэгдэх талбай агаар сайтай. Автобусны зогсоол байрны гадна машины зогсоол хангалттай. Утас 99 19 16 51. Нисэхэд 53 м квадрат 2 өрөө байр 60 саяд яралтай зарна. Жич өвөлдөө маш дулаахан автобусны буудал болон бусад үйлчилгээний төвүүдтэй ойр машины зогсоол сайтай төлбөрийн нөхцөлийг ярилцаж болно. Утас 99 86 34 50 86 86 86 50. Шар хаданд 2 дугаар буудалд худаг буудал дэлгүүртэй ойрхон хашаа байшин зарна. Дулаан дахин төлөвлөлтийн бүсэд байрлалтай. Утас 99 28 67 1. Инхчин салон гоо сайхан маникюр үсчин бүх төрлийн шивээсхийх сургалтандаа элсэлт авч байна. Мэргэжлээрээ 10 гаруй жил ажилласан үсчин гоо засалч та бүхэнд мэргэжлийн өндөр түвшин чанартай сургалт явуулж салон дээрээ дадлагажуулна. Үнэ сарын 150 мянган төгрөг, утас 96 65 37 26. Герман хэлний сургалт бүр 20% хямдралтай давхар бэлэгтэй боллоо. Австрийн Вений их сургуулийн 2017 оны зуны семестрт 20-40% хямдралтай бүртгэл эхэллээ. Натуршүүц Монгол компани, утас 99 7 69 6. 9 жилийн туршлагатай Golden Book сургалтын төв, Ази Европ хоолны тогооч, талх нарийн боовчин, зөөгч, бартендер, худалдагч, нярав, үсчин гоо засалч, маникюр, цахилгаанчин, гагнуурчин, сантехникч мэргэжлүүдээр 30% хөнгөлөлттэй элсэлт авч байна. Хаяг Монгол 3 дугаар сургуулийн зүүн талын 21 дугаар байр, утас 99 48 10 тэг тэг 88 81 тэг тэг 48. Герман улсад нэг жилийн хугацаанд орчинд нь очиж хэл сурах боломжийг олгодог олон улсын соёлын солилцооны ЭПР хөтөлбөрийг сонгоорой. Натуршүүц Монгол компани, утас 70 12 69 тэг 6. 99 69 69 6 99 7 69 6. Үзэсгэлэнт Манжуур хот руу аялах 20% хямдралтай тансаг аялалдаа таныг урьж байна. Та дөрвөн отожчид буудалд байрлаж, орчин үеийн саун бассейнд алжаалаа тайлж хүссэнээрээ хооллон тав тухтай аялах бизнес аялалд урьж байна. Газрын аялал пүрэв гараг бүр харин онгоцоор аялахыг хүсвэл 7 хоногийн 5 дахь өдөрт хүссэнээрээ аялах боломжтой. Утас 99 90 89 29 Чингүн Travel компани. Lexus 570 Land 200 байнга худалдаж авна. Утас 91 91 81 55. Евроланд 200 зар нь 2014 оны 7 сар Таван богд компаниас шинээр нь авсан Full option дотроо 220 вольтын тог гаргадаг, бүх талдаа мэдрэгчтэй, бүх талын камертай, хурдны түгжигчтэй, өрөөл халаагчтай. Одоо 4200 км явж байгаа. Утас 93 39 33 53. Япон Солонгос бүх төрлийн автомашин байнга худалдаж аван засвартай байж болно. Утас 99 19 67 42. Толгойтой төв зам дагуу шинээр барьж ашиглалтанд оруулсан маш тохилог 843 54 м квадрат гаражийг зарах буюу түрээслүүлнэ. Тус гараж нь заал, заалны 2 өрөө, офисын 4 өрөө, 0-ын өрөө бүхий сэндвичэн объект. Жиж 380 вольтын тогтой, халаалт болон цэвэр бохироо бүрэн шийдсэн. Утас 99 83 84 54. 20 ба 40 тонны контейнерууд заран тээвэрлэлт хямд хийнэ. Утас 91 92 93 55 99 18 5 10. Нүүрсний цоо шинэ чиргүүл зарна. Бүгд Найрамдах Солонгос улсаас импортлсон нүүрс тээвэрлэхэд тусгай зориулттай цоо шинэ чиргүүлүүд зарна. Утас 99 10 51 88 99 99 1 14. Дүүргэлтийн углуургатай полистирол блок болон энгийн гоёлын углуургатай хашааны блок, хашааны малгайнууд, евро хашаа, эко хавтан, явган болон авто замын бордюр, явган замын хавтан, төрөл бүрийн ялуунууд үйлдвэрээ шууд хүргэж өгнө. Утас 95 86 40 40, 86 86 40 40, 96 86 40 40. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8, 8-ыг харьцах 10 хэмжээтэй дүнзэн торх болон 4 м 6 м-ийн банз палк зарна. Утас 88 11 01 52. Алтай хотхонд офис үйлчилгээ цэцэрлэгийн зориултаар 550 м квадрат объект түрээслүүлнэ. Утас 99 11 44 79. 380 вольтын тогтой төвийн цэвэр бохирт холбогдсон хүнсний цехийн зориултаар ашиглах 20-30 м квадрат ажлын байр түрээслэж авна. Утас 88 11 77 99 99 82 30 18. Хаанвал дүүрэг Маршал 5 хотхонд 70 м квадрат 2 өрөө цэвэрхэн байр зарна. Гал тогооны тайлаг, коридор унтлагын өрөөний шкафтай, нэг давхар тул үйлчилгээ явуулахад тохиромжтой. Утас 93 11 15 15. 3 дугаар эмнэлгийн ард Энэрэл хотхонд дамждаггүй 2 өрөө байр зарна. Утас 88 1 96 26. 3 дугаар хороолол Өргөө кино театрын хойно 12 давхар байрны 9 давхар засвартай цэвэрхэн дулаан 2 өрөө байр яралтай зарна. Утас 80 99 тэг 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 2 91 61 63 63. Хотын төвд 2 өрөө байр түрээслүүлнэ. Тэнгис кино театрын ард 18 дугаар байранд тавилгатай 2 өрөө байр. Утас 99 31 33 33. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал зургууд, мөнгөн эдлэлүүд, сүр, хэт хутга, судар, домб, завьяа, сав суулга, авдар ширээ, бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 тэгс 24 29. BM 100, BM 500 бүх төрлийн марктай бетон зурмагийг чанарын өндөр түвшинд үйлдвэрлэж түргэн шурхаа найдвартай нийлүүлнэ. Утас 70 10 83 83 94 тэг 1 83 83 94 тэг 2 83 83. Чанартай бетон зурмагийг хямд үнээр нийлүүлнэ. Мөн манайх хүйтний нэмэлттэй өвлийн бетон үйлдвэрлэж байна. Бартер оролцуулж болно. Утас 96 тэг тэг 46 80 99 11 59 88. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа..